Сайн байцгаана уу, хүмүүдээ. Өнөөдрийн бидний үзэх сэдэв бол хүний дархлаа тогтолцоо буюу тунгалгын тогтолцоог үзэх болно. Хамгийн эхлээд дархлаа болон түүний дайснуудад юу ордог вэ гэдгийг судалцгаая. Мэдээж дархлаа гэдэг бол хүний биед өвчин үүсгэгч, эмгэг төрүүлэгч зэрэг хайр бие нэвтэрснээр түүний эсрэг үйлчлэх чадамжтай эсрэг бие буюу антибоди гэх уургийн молекулыг үүсгэх замаар тухайн өвчин үүсгэгчийг хэрхэн яаж өхүүлэх вэ, хэрхэн яаж дарангуйлах вэ гэдэг аргат суралцах, мөн өвчнөөс өөрийгөө хамгаалах тогтолцоо юм а. Энгийнээр дархлааны тогтолцоо буюу тунгалгын тогтолцоог бид биднийг хамгаалагч өндөр зохион байгуулалттай цэргийн ариун гэж ойлгож болно. Дархлаа болон түүний дайснуудад нэгдүгээрт нь бактери буюу нян, эгэл биетэн буюу протеаз, вирус, төрөл бүрийн шимэгчид, хөгц мөөг болон мөөгөнцөр, прион гэх уургийн молекул орно. Эдгээрийг бид эмгэг төрүүлэгч буюу өвчин үүсгэгчид гэж нэрлэдэг. Харин одоо дархлааны хамгаалтууд. Мэдээж бидний биеийн гадна болон дотор хэсэгт оршиж байгаа арьс, хучуур эз, салст, мөн түүнээс ялгарх шүүрэл буюу шүлс, нулимс, мөн дээрээс нь ходоодны хүчил нь бидний биеийн өвөрмөц бус дархлааны механизмд орох бөгөөд эдгээрийг бид анхдагч хамгаалал гэж нэрлэдэг. Бүгдээрээ арьсны бүтцээс сэргээн санавал хамгийн дээд давхаргад эпидермис, түүний доор жинхэнэ арьс, хамгийн доод хэсэгт өөхий эд оршдог. Бид арьсаа ямарваа нэгэн байдлаар гэмтээлээ гэж бодъё. Жишээлбэл, юм ууж байгаад зүүгээр хатгалаа. Мэдээж зүүнний гадаргууд маш олон бактериуд, өвчин үүсгэгчид байгаа. Тэдгээрийг бид ногоон өнгийн 100 хэлбэрийн дүрс элементээр төлөөлүүлсэн байна. Энэ үед мас дэс өөрөөсөө гистамин гэх бодис ялгаруулах бөгөөд үүний нөлөөгөөр цусны урсгалд гадны халдвар орж ирсэн байна гэдэг мэдээллийг дамжуулна. Энэ үед фагоцит буюу залгигч эсүүд уг мэдээллийг аван ялгасан судаснаас эд эс хоорондын завсарт очиж цаашлаад халдварын голомт дээр очин халдварыг залгих замаар устгадаг. Зарим тохиолдолд залгисан эсүүд мөн өөрөө өөхөх бөгөөд энэ нь эдээбэр болон тогтсон байдгийг бид сайн мэднэ. Энэ хэлбэрийн хамгаалтыг бид хоёр дахь хамгаалалт гэж нэрлэдэг. Харин одоо өвөрмөц дархлааны хамгаалтын механизмыг үздэцгээе. Өмнөх хичээлээр багшийн хэлсэнчлэн бүх эсийн гадаргууд антиген гэх бүтэц байх бөгөөд энэ нь тэр эсийг ямар эс вэ гэдгийг илэрхийлж байдаг. Өвчин үүсгэгчийг залгиснаар антиген илчлэгч эс буюу залгигч эс тухайн эс ийм антигентэй буюу ийм төрлийн эс байна гэсэн мэдээллийг өөрийн гадаргуугийн уураг дээрээ гаргах бөгөөд энэ мэдээллээ helper T лимфоцитэд дамжуулна. Мэдээллийг авсан helper T лимфоцитээс макрофаг буюу залгигч эсүүдийг, Б лимфоцитыг болон killer T лимфоцитуудыг идэвхжүүлж өгдөг. Ингэснээрээ Б лимфоцит CD8 болон санамжийн эсийг үүсгэх бөгөөд CD8 нь тухайн эсрэг төрөгчийг буюу антигенийг устгах чадамжтай маш олон эсрэг биеүүдийг үүсгэдэг. Мөн дээрээс нь тухайн антигенийг ямар эсрэг бие устгадаг вэ гэдэг мэдээллийг хадгалсан санамжийн эсүүдийг бий болгодог. Хүний биед ойролцоогоор 10 сая орчим эсрэг биеийг үүсгэх чадамжтай CD8 лимфоцитууд байдгаа гэж үздэг. Нэг төрлийн лимфоцит нь зөвхөн нэг төрлийн эсрэг биеийг үүсгэх өвөрмөц шинж чанартай байдаг. Иймхүү санамжийн эс үүссэнээрээ дахин энэ төрлийн антиген бүхий өвчин үүсгэгч бидний биед нэвтэрсэн тохиолдолд санамжийн эсийн мэдээллийн дагуу энэ олон шатыг дамжилгүйгээр шууд тухайн антигенийг устгадаг эсрэг биеийг нийлэгжүүлэх лимфоцитуудын митоз хуваагдал олширдог. Мөн дээрээс нь Т helper лимфоцитын идэвхжүүлсэн макрофагууд өвчин үүсгэгчдийг залгиж устгахаас гадна халдвар авсан өөрийн эсүүдийг устгадаг killer Т лимфоцитуудын үйл ажиллагаа эрчимждэг. Ийхүү эсрэг бие Т лимфоцит, Б лимфоцит гэсэн бүтцийн дагуу ийм хэлбэрээр гадны халдварыг устгах процессыг бид мөн 3 дахь хамгаалалт гэж нэрлэдэг. Бүгдээрээ фагоцит эсийн залгих үйл явцыг хөдөлгөөнд зургаас ажиглацгаая. За, бидний сонгон авсан залгигч эс бол нейтрофил. Нейтрофил нь цагаан эсийн нэг төрөл бөгөөд фагоцитозын замаар гадны халдварыг залгин устгадаг. Хамгийн эхлээд фагоцит эсүүд буюу залгигч эсүүд өдөөгч буюу өвчин үүсгэгчид рүү татагдана. Дараа нь өвчин үүсгэгчийг өөртөө холбон довтлоно. Ингээд эндоцитозын замаар буюу өөрийн бие дотроо оруулна. Ингэхдээ фагоцитозын замыг ашигланаа, залгих замыг ашиглана гэсэн. Фагоцитозын замыг залгин өвчин үүсгэгч буюу эмгэг төрүүлэгчдийг өөрийн вакуолд оруулах бөгөөд вакуолтой лизосом холбогдсноор лизосомын доторх энзимүүдийн тусламжтайгаар бактери, өвчин үүсгэгчдийг энзимээрээ задлан устгадаг байх нэ. Үүнийг нь бид фагоцит эсийн залгих үйл явц гэж нэрлэдэг. Харин одоо лимфоцитын бүтэц болон гарлыг нь судалцгаая. Б лимфоцит нь ясны чимэгт боловсорч дуусаад бүх биеэр тархдаг боловч ихэвчлэн дэлүү болон тунгалгын зангилаанд байрладаг. Харин Т лимфоцит нь ясны чимгөөс гарч сэрээ булчирхайнд ирж боловсорч дуусдаг. Ингээд ихэнх цусны эсүүд ясны шавь чөмөг буюу улаан чөмөгт үүсэх бөгөөд дэлүүнд очин ялгаваржин хөгжих ба дархлааны үүрэгтэй байдаг цагаан эсүүд нь тунгалгын зангилаа болон тунгалгын булчирхайнд ихээр байрладаг. Тунгалгын тогтолцооны булчирхайнд гуйлсан булчирхай буюу тонзил, сэрээ булчирхай буюу тимус багтдаг. Гуйлсан булчирхай нь бидний амны хөндийн угт залгиур хоолой өмнө байрладаг хос булчирхай гэдгийг бид сайн мэднэ. Т лимфоцит болон Б лимфоцитыг дэлгэрүүлэн үзвэл Т лимфоцитыг killer TS, helper TS гэж хоёр ангилдаг. Killer TS нь халдвар авсан өөрийн эсүүдийг устгадаг бол helper TS нь дархлааны систем болон дархлааны эсүүдийг идэвхжүүлж өгдөг. Б лимфоцитын CD7 base нь эсрэг биеүүдийг ихээр үүсгэдэг. За, ингээд хүний тунгалгын тогтолцоо буюу дархлааны тогтолцооны бүтэц үүргийг бүгдээрээ дэлгэрүүлэн судалгаая. Тунгалгын тогтолцоонд бидний цусны судалтай адилхан маш олон тооны салаалсан цусны судастай байх бөгөөд энэ бүтцээрээ бидний биеийн бүх хэсгийг дархлаагаар хангаж өгдөг. Тунгалгын тогтолцооны булчирхайнуудыг илүү дэлгэрэнгүй үзвэл аденоид буюу хамрын хөндийн үхт байрладаг энэхүү булчирхай нь хамрын хөндий буюу амьсгалын замаар орж ирсэн тоос, тортог, бохирдол болон өвчин үүсгэгчдийг устгах үүрэгтэй шүүрлийг ялгаруулдаг. Аденоид нь хүүхэд наснд эрчимтэй ажиллах бөгөөд нас бий гүйцсэн хүмүүс зарим тохиолдолд байхгүй болсон байдаг. Мөн дээрээс нь аденоид нь халдварын үед хөөж томордог учраас зарим тохиолдолд амьсгалахад бийх байдаг. Үүний дараа гуйлсан булчирхай буюу тонзил нь амны хөндийн угт залгиур хоолойн өмнө байрлах бөгөөд мөн л аденоидын адил гадны халдвар болон бохирдлыг устгах, биеэс гадагшлуулах үүрэгтэй шүүрлийг ялгаруулдаг. Халдварын үед гуйлсан булчирхай нь хөөж хавагнахаас гадна идээд үрэвсэл үүсгэдэг. Яагаад гэвэл амны хөндий зарим төрлийн стафилококк, стрептококкийн халдварууд ихэвчлэн тохиолддог. Сэрээ булчирхай буюу тимус нь дархлааны төв булчирхай бөгөөд өвчүүний чаахан ард байрладаг. Сэрээ булчирхайнд лимфоцит эсүүд байрлахаас гадна цусны төлжилтөнд оролцдог байна. Тунгалгын тогтолцооны гол гүйцэтгэдэг үүрэг юу вэ гэвэл цуснд шүүн цэвэршүүлсэн шингэнийг оруулахаас гадна цуснаас илүүдэл шингэнийг авах замаар цусны эзэлхүүний хэмжээг тогтмол барьдаг. Мөн дээрээс нь үхсэн эсүүдийг биеэс зайлуулах, хоол боловсруулах замд боловсорсон өөх тосыг авч хэрэгтэй эсүүд нь хүргэх, мөн лимфоцитуудыг үүсгэх, хадгалах, тэжээх үүргийг гүйцэтгэх нь хамгийн гол нь гаднаас орж ирсэн халдвар болон эмгэг төрүүлэгчийг устгах, оргуйжуулах, дарангуйлах замаар бидний гадны хүчин зүйлсээс хамгаалдаг. Хэрвээ тунгалгын тогтолцооны эсүүдийг армийн цэргүүдээр төлөвлөвөл фагоцит эсүүд нь явган цэрэг, Т лимфоцитууд нь хайгч цэргүүд, харин Б лимфоцитууд нь шууд устгагч цэргүүд болно. Шууд устгагч цэргүүд буюу Б лимфоцитуудын сум нь эсрэг бие, харин тухайн дайснуудыг хэрхэн яаж устгах вэ гэдэг тархинд үлдсэн мэдээлэл нь санамжийн эсэ гэсэн үг. Тунгалгын тогтолцооны урсгалын талаар дэлгэрүүлэн үзвэл тунгалгын тогтолцооны энэхүү урсгалын тусламжтайгаар цусны эсүүд, ялангуяа дархлааны эсүүд цус болон эдийн шингэнд ордог. Иймд тунгалгын урсгал хурдан байх нь мэдээж дархлааны үйл ажиллагааг нэмэгдүүлнэ гэсэн. Дархлааны үйл ажиллагаа буюу тунгалгын тогтолцооны шингэний урсгалыг нэмэгдүүлэх нэг гол хүчин зүйл нь дасгал хөдөлгөөн байдаг. Яагаад гэвэл хүний цусны эргэлт бол зүрхний булчингийн агших буюу зүрхний шахах процессоор нөхцөлддөг бол хүний тунгалгын тогтолцооны урсгал нь биеийн булчингийн агшилтаар явагддаг. Тийм учраас дархлаагаа нэмэгдүүлэхэд дасгал хөдөлгөөн асар их чухал үүрэгтэй байдаг ахна. Мөн дээрээс нь тунгалгын зангилаанууд бидний бүх биеэр тодорхой нэгэн цэгт байрлан тархан байрлсан байдаг бөгөөд монголчууд маань эртнээс энэ цэгийг мэддэг буюу цэгэн бариа хийх замаар тунгалгын зангилаан дахь дархлааны эсүүдийг тунгалгын урсгалд оруулж өгдөг байсан байна. Ийм байдлаар дархлаагаа дэмждэг байсан гэсэн үг. Харин одоо бүгдээрээ хүний дархлааны ангиллыг үзцгээе. Төрөлхийн дархлааг өвөрмөц бус дархлаа гэж үздэг бол олдмол дархлааг өвөрмөц дархлаа гэж үздэг ахна. Төрөлхийн дархлаа нь мэдээж хүн болгонд адилхан байх бөгөөд бүтцийн хэсэг болох арьс, салст, мөн түүнээс ялгарах шүүрэл, мөн залгигч эсүүд төрөлхийн дархлааг бүрдүүлдэг. Харин олдмол дархлаа нь хүн болгоны хувьд харилцан адилгүй өөр өөр байх бөгөөд төрөлхийн дархлааны голлох эсүүд нь залгигч эсүүд буюу фагоцит эсүүд байдаг бол өвөрмөц дархлааны голлох эсүүд нь Б болон Т лимфоцитууд байдаг. Өвөрмөц дархлаа буюу олдмол дархлаа нь эмгэг төрүүлэгч буюу өвчин үүсгэгчдийн антигенийг өвөрмөцөөр таньж түүнийг устгах үүрэгтэй эсрэг бие буюу антибоди гэх уургийн молекулыг үүсгэдэг. Үүнээс гадна тухайн эмгэг төрүүлэгчийг хэрхэн яаж устгах вэ гэдэг аргыг санамжийн эстэй кодлсон байдгаараа онцлог байдаг юм а. Төрөлхийн дархлааг идэвхтэй дархлаа болон идэвхгүй дархлаа гэж хоёр бүлэгт ангилах бөгөөд идэвхтэй дархлаа нь тухайн хүн уг өвчнөөр өөрөө өвчлснөөр бий болдог дархлаа бол идэвхгүй дархлаа гэдэг нь эхээс урагт дамжих эсрэг биеэр үүсгэгддэг. Олдмол дархлааг мөн идэвхтэй дархлаа, идэвхгүй дархлаа гэж ангилдаг. Олдмол дархлааны идэвхтэй хэлбэр нь вакцинжуулалт байдаг бол идэвхгүй хэлбэр нь өвчин үүсгэгчийг дарангуйлагч эсрэг бие бүхий цусны элдсийг хэрэглэх. Одоо ингээд бүгдээрээ дархлаа дэмжих энгийн аргуудаа сэргээн санацгаая. Мэдээж сайн унтаж амрах, уугарт хэрэгтэй шим тэжээлээр баялаг зохистой хоол хүнс хэрэглэх, стресс бухимдалгүй тайван байх, тогтмол дасгал хөдөлгөөн хийх нь дархлаа дэмжих энгийн аргууд мөн. Манай Монгол арга ухаанд зэрлэг сонгон сармиас арц, зэрлэг жимс хэрэглэх, хоол ундаа халуун бүлээнээр нь хэрэглэх. Үүнээс гадна манай Монгол орны хоньны мах нь ашиг чанараараа гайхагддаг байна. Яагаад гэвэл Монгол оронд бэлчээрлэн амьдардаг хонь нь ойролцоогоор 400 орчим зүйлийн ургамал иддэг бөгөөд эдгээрийн ихэнх нь эмийн ургамлууд байдаг ахнэ. Үүнээс гадна өндөр уулын олон эрдэст элементийг өөртөө уусгасан аршаа ус хэрэглэх, цэвэр агаарт гарах, байгалийн сайхан, ялангуяа цэлгэр уудам талын сайхныг ажиглан нүдэн хамраах, усны чимээ болон салхины чимээгээр чихийн хамраан тайвшрах. За, ингээд хичээл минь анхаарлаа хандуулан дуустал нь үзсэн та нартай маш их баярлалаа. Дархлаагаа дэмжих нь өөрийгөө болон өрөөл бусдыг хайрлах хамгийн зөв алхам юм шүү.